Эрүүл мэндийн яам, глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Ямар хүмүүс сүрээгээр өвчлөх эрсдэлтэй вэ? Сүрээ хаасаагүй байдаг. Амьсгалын замаар халдварладаг учраас сүрээгийн халдварыг ямар ч хүн авч болно. Хинж сүрээгийн халдвар авч болох ч эрсдлэр нь зэрэглэж үзвэл халдвартай хэлбэрийн сүрээтэй өвчтөнтэй хамт амьдардаг хүмүүс 100%, хамаатан садан, найз нөхөд хамт ажиллагсад 10%, холын хавтал 1% эрсдэлтэй байдаг байна. Гэхдээ хоол тэжээл муутай, гэр ахуйн нөхцөл агаар жуллт муу, хит олуул амьдардаг, тамиг татдаг, гэр оронгүй хүмүүс, хоригдлууд, архаг архичд, хар тамиг судсаар хэрэглэгчд, хэдэ хэвээ дохын халдвартай хүмүүс, чихрийн шижин, зарим төрлийн хорт хавдартын өвчтэй хүмүүс, сүрээгийн өвчлөл өндөртэй орны хүмүүс илүү өртөмтгий байдаг байна. Харин гар барих, хувцас, жорлонгийн суулдуур, аяг тавгаар халдвар дамжихгүй.